За, наад хамтлагийн гурван дууг хэл. За, Smells Like Teen Spirit байна заяа. Something in the Way байна заяа. За. Нөгөө юу штэ. Тийм. Тийм. Тавин гадаа хийцгээрээ зогсож исэн Спитрэл одоо stand up comedy-ийн загалмаас аав болсон биз таа нэг. Тэр тогны хол болсон байна. Playtime 2024 Налайх дүүрэгт болж байна. Play time. Клип нар буухад амьдрал минь клип. Энэ ямар хөөрхөн бэ? Төмөрцөн. Банди гэсэн үү, охин гэсэн үү? Хөөрхөн охин. Би банди харах уу? Өө, өчигдөр тэр нөө өндөр батаах те. Юу гэлээ? Хоёр залуу хоорондоо унтлаа гээд эн чинь гей болохгүй шүү дээ. Яа! Тэр чинь бүгдээрээ босоо явчихдаг шүү. За, Playtime 2024 орж ирсэн. Тав дахь жилдээ явж байна. Аа, ямар сайн юм бэ те. Манай асар тэр. Аа, за танаас. Манай DJ. 5 6 7 8. За юу. Гал биш. Би хэлмээр. Энэ чи. Хай. Влог юм. Тий. Аа, та хэдэн жил одоо миний влогт орвоо? Мод гана стайл. Рэпер гана стайл. Манай түгжээ түгжээ. Алга болоод байгаа төр зүүцэн болж шүү. Би бас энийг гарсан чинь нэг юу хүйтэн царайт Джек л болж байна. Секунд асаа зураг авчихгүй юу? За, авцсан баха. Ингээл нэг зураг. Аа, тэгээд Яна Яна энэ хэсгийг хасчаарай. За, арай л худлаа. Ямар хот юм бэ? Би тавиад өчиж хайраа. Оо, Яна миний хайрцан дээр уран бүтээл. Тамхи татаад болж байгаа юм уу? Яадаг вэ тэр шахалсан зүрхтэй мөрхтэй гэж. Гэртээ өөрөөр reel хийх болон олдохоо байлаа. Арай дэндүү юм а нэрээ. Тэгээ энэ ингэн зэ би ингээ гэрийнхээ бүх юмыг мэддэг байхгүй. Нинжи ирээ явангууд би ингээ хараад нэг подолцгоо нэг подолк байхгүй би мэдээд байгаа байхгүй. За, ухамсраараа өгчих юм байх гэж бодож өгөхгүй. Өө, би подолк авъя. За. Аа, жоохон зуураа. Ген алдахгүй шүү. Ямар подолк? Ямар Би мэддэн шүү дээ хувцсан дээр авчих. За, энэ дараа очихдаа тавьчихъя. Одоо миний манай гэрт ингээ миний усны хар ирзэнүүд алга болоод байгаа. Аа. За, би ястаа Тэрэндээ хамаагүй шүү гэж. Ястаа хамаагүй шүү. Синдром. Юу за. Юу юу юу. Уран ус. Э. Манай stage дээр 2 жил гуйлгаж Тий. нөгөө өнөөдөр ирлээ. Баярлалаа гэж. Yeah. Хүүхдээ шүртгэл дуурсан би жаахан цогц. 'Cause I'm working every day, I earn my money Double. Надаас хүсснээ ав. Юу хэрэгтэйгээ Бацаа байгаа сүнийг хийлээ. Ав хэрэгтэй. Окей, дараагийн дуу энэ ч бас тэгэл те. Та хэд од болчихсон юм уу? Чичиж байгаа. Э. Жинго. Юм зогсож байсан чинь та нар бол хамгийн шилдэг нь гэдгсэн. А мэдэхгүй. Агшаасан уу? Манай Fire агшаасан уу? Тийм баха. Шилдгүүд нь үлддэг шүү. Аа. Тэгээ би хайгаад Монгол шилдэг хүн байна гэж байд. Мань Монгол. Өө наад чаас худлаа штаа нөө. Монгол шилдэг хүнээ больчихсон шүү дээ. Оо тийм үү? Тий. Үгүй наад хэн ч өгөөгүй шүү дээ. Чи над нэрээд хэн өгсөн юм? Өөртөө л өгөө шүү дээ. Үгүй надад өгсөн. Тийм. Our secret. А? Our secret. Өөрөө өгсөн шүү дээ. Би өөрөө подкастан дээр Монгол шилдэг хүн ирсэн баймаа. Одоо шатахгүй. Тэгсэн чинь ингээд яг Монгол шилдэг хүн. Тэр нэрээ больсон. Би нэр байгаа ч юм шүү дээ. Та нар л тэгж боддог шүү дээ. Үгүй харин Facebook-ийн чинь нөгөө about байсан шүү дээ. Аа биста. Тэрнээс л болсон юм байна. Больсон юм уу тэгээд нэрээ? Аа би тэр пэйж чинь зүгээр статтай болгоцсон. Больсон больсон. Би угаас миний нэр байгаа. Тэгээд Монголын шилдэг хүн гэдгээр хэн өгсөн юм? Хэн ч үгүй. Би хоосон байгаа юм уу тэр чи больсон шүү дээ. Чи буцааж аваа. Монгол одоо шилдэг хүнгүй байгаа юм уу? Тийм. Аа. Cause this is how we kick it. This is how we kick it like every single day in the house, back of the couch, we get bombed out on Бороо ямар гоё орж байна. Хүмүүс борооноос хорогдож зогсож байна. Бөөнөрөө шамсан байна. Яа. Дасгалжуулагчтайгаа таарлаа. Дасгалжуулагчтай би гэхдээ өөр багийн jersey-тэй угтах уу? Ямар муухай. Монголынх байгаа хадгалж байгаа маа би. Аа. Ханаа алдчих юм уу? Хүн ирээд. Тэгээ airdrop-оос авчиж. Тэгээд ой нөгөө нэг зураг Аа, сайн уу? Би авчиж нөгөө. Vlog юм уу? Тийм. За би бас аймар ягаан болсон байна. Манай Алтааг аль нарны өдөөс. Ай. Сая лаг машиндаа юм цэгцлээд ингэснээ хувцаа. Энийг хүмүүс албан бусаар тэрийг мангасын ам гэж нэрлэсэн байдаг. Тэр гол биш шүү дээ. За өмнө жилийн play time дээр номын Намайг дахиад авах уу? орно. Тийм үү? Хосоо намайг аялсан. За яг дараа нь арай өөр нөхцөлд уулзацгаая. Вау, нар жаргаж байна. Дүүл мүүл. За Монголд ирэх ямар байна? Тормоор байна. А тийм үү. Манай найз ичээд байгаа маа тэгээд урд талаасаа харагдмааргүй байна гэсэн. За. Зол заяа тэгээд Монголд гоё үнэхээр таалагдж байгаа гэж энэ манай найз Шведэд амьдарч ажиллаж байгаа. За ингээд Алтагийг барьж авлаа. Бид хоёр чинь 24 цаг уулзаагүй биш. Өчигдрийн өдөр салсан тий. Тий. За 24 цагийн дараа барьж авах ямар байна намайг? Аа тэгээ сайхан байд юм байна. Яг хэвээрээ л байна. Танайх нөгөө хуучиндаа байгаа юу? Аа байгаа. Йоо, бэги хаана вэ агшаа. Энэ ангараг өмцөө сууж байгаа юм жирийн иргэн шиг энэ босоод ирлээ. Чи бас энээс хүртэх ёстой шүү дээ. Мөржис хоёр юм аа чи. Үсхэн болгоогоо яац бэ чи одоо бас хариултаа бас тариулж болно шүү дээ. Тэгээ ерөнхийдөө Содотой уулзаагүй, Бататай уулзаагүй аймар уулзсан. Тэгээд аймар гоё шүү. Это подкаст болгоо шааж шүү дээ. Энэ хууцсан байж шүү дээ. Хэвээ артист богов чинь аваад 600 цаас ав гэж шахаа. За манайхан тэгээд лавин рүүсэд бэгэ орж ирснээр албан ёсоор комеди өндөрлөж ингээ сэр цогц тэмцээн эхэлж байна. Чи ингээ биста болог оруулаа шаачдаг шүү биста болоорой. Миний лайк хийсийг ашиглаад би чам шүүх. Аа. За шүүх дээр уулзцгаая. Бизнес найтын асуултыг бэлддэг хүн шүү дээ. Я нууц задлаад байна. Оо тийм үү. Нууц эс юм. Starlink-тэй юм байна шүү дээ. За ингээд энэ постерыг ингээд аваа исэн байгаа байхгүй юу? Хуучин постерыг гэгээн дуурсан тийм байсан бодоод. Одоо би. Тэгээ Тэгээ Vans-ыг торгож байгаа юм шиг байл шүү дээ. Оо бүр хараал үг болно шүү дээ, тий. Уг нь бол Тий. Монгол хэл мэддэггүй юм болов уу? Монгол хэлний сайхан үйл үг байх нь доо. За нэг хойл энэ. Харж байна. Play time ямар болж байна? За тэр дараагийн тэгэл. Яг нь гоё л болж илээ л дээ. Тэгээд би уг нь play time зориулаад тэгээд тэр мөнгөөрөө play time-д зориулаад хослол аваад өмсчихсэн. За. Хоёр нүд над руу ширтшээд байна насандаа зүгээр. Нэг оцоодоо. Хажуу чи ийшээ харж байгаа. Үгүй. За. Хараа хагалж хаясан найз маань байна. Манай найз тэгээд одоо дахиж Засарсан. засарсан байгаа шүү. Хөргөө шаасан. Хагардаг юм шаагаа байсан. Болсон. Намайг угаасаа бүгд загнасан. Би над Хүн болгон чам руу хангинсан. Аа. Тэр үед би жоохон байсан. 20 дэх байсан. Одоо 30 гарцсан. Томото болсон. Ша баг уу. Гар тамхи битгий шаа. Зөв амьдрал шүү манайхаан. Тийм ээ яг үнэн. Тэ? Эй. <laughs>